Сайн байна уу? Энэхүү бичлэгээр тусдий дээр хэрхэн санал хүсэл дэлгэх талаар танилцуулах болно. Програмын доголдлыг арилгуулах эсвэл доголдлоос болж үүссэн асуудлыг шийдвэрлэх талбартай санал хүсэлтэй тус солиошны програмын багт хүргэлгийг эсвэл дараах алхмуудыг хийгээрэй. Эхлээд bug report функц руу орно. Ингэснээр хэрэглэгчээ санал хондол хүлэн авах маягт руу шилжих болно. Энэхүү маягтэд та дараах мэдээллүүдийг бүглэх хэрэгтэй. 1-р санал хондол гаргаж буй програмыг сонгоно. 2-р санал хондол хүсэлт гэсэн мэдээллүүдийн төрлөөс тохирохыг сонгоно. 3-р программд үүсч буй асуудлаа тодорхой бичнэ. 4-р алдаа үүсч буй хуудасны линкийг оруулна. 5-р программд алдаа гарахаас өмнө та өөрийнхөө хийсэн үйлдэлийг тодорхой бичнэ. 6-р алдаа гарч буй хэсгийн мэдээллийг скриншот хийж зургийг хавсаргана. 7-р асуудал гарсан огноог сонгоно. 8-р үүсч буй тухайн асуудлыг арилгахтай холбоотой санал танд байвал дараах зайнд бичнэ. 9-р таны дээр бичсэн санал хүсэлт гомдол нь программын доолдолтой холбоотой бол програм руу нэвтрэх өөрийн нэр болон нууц үгийг бичнэ. Ингээд дээрх мэдээллүүдийг бүгэлсний дараа сабмит тавчиг дарснаар маягтыг амжилттай илгээх юм. Танд амжилт хүсье.